Сайн байцгаана үзэгчдээ. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрч байна. Өнөөдөр манай студид Mon Atom компани захирал ноён Далаа Жаргал өргөдөө ирж оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тантай өнөөдөр Монголын ард түмэн нийтээр харсан баха. Сая Монгол улсын ерөнхийлөгч Хуралсуух Франц улсад төрийн ялцлал хийсэн. Энэ үеэрээ ураны салбарт Францтай хамтран ажиллах юм гэрээнд гараа үсэг зурсан. За ер нь энэ нэг уран гэдэг асуудал, цөмийн эрчим хүч гэдэг асуудал Монголд яригддаг болоод их олон жилийн хугацаа өнгөрч байна. Нийгэм тус их тийм аргаан дагуулдаг, зарим талаараа буруу ойлголт байдаг ч юм уу ийм сэдв. Тэгэхээр хоёулаа эхлээд энэ ураны сэдвээр ярихын тулд энэ айлчлалтай холбоотой зүйлүүдээс айлчлалын үр дүн. За ямар ч үс энд нэг гэрээ байгуулагчлаа гэдэг ойлголтыг ард түмэн бол авчаад байна. За нэг хэсэг нь энийг бол одоо их тийм гадаадын хөрөнгө оруулалтыг татна гэдэг талаас, авуул уурхайг дэмжинэ гэдэг талаас их тийм олзуурхаж хүлээж авч байгаа шиг байна. Нөгөө хэсэг нь бол нөгөө ураныг тойрсон, цөмийн эрчим хүчийг тойрсон айдас бол манайхны дунд ер нь дэлхийн нийтээрээ бас их бага хэмжээгээр байдаг. Үүнтэй холбоотойгоор бас нэг тийм сөрөг асуудлууд ч гэсэн яригдж байна. Тэгэхээр сая яг ямар учиртай гэрээ байгуулагчваа гэдгээс ярилээ. За өдрийн мэнд хүргэе. Тэгээд сая Монгол Улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах Франц улсад хийсэн төрийн айлчлалын үеэр бол гэрээ байгуулаагүй, хоёр тал протокол байгуулсан. Өөрөөр санхүүгийнхаа ерөнхий зарчмыг гол зүйлийг тохиролцсон. Одоо гэрээний цөм босын санхүүгийн ерхий зарчим штэ. Татвар яах вэ? Орлогоо бид нар яаж хувааж авах вэ гэдэг ямиг тохиролцсон протоколд гар үсэг зурсан. Тийм учраас энэ бол үндэслэх гэрээний нэг чухал хэсэг урьдчилсан байдлаар тохиролцоон түрээд одоо протоколд гар үсэг зурсан гэсэн үг. Хоёр тал одоо зарчмаа тохиролцсон гэсэн үг. Тий, тэгэхээр тэр дотор бол нийт энэ гэрээ хөрөнгө оруулалтын гэрээ бол 26 зүйл заалттай байхгүй. Тэрний 6 зүйл заалт нь санхүү. Ихэнхдээ ерөнхийдөө санхүүгийн асуудал. Монгол улс ямар ашиг хүртгийг Монголын ард түмэнд энэ гэрээ байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсны дараа ямар одоо татвар болоод бусад одоо ашигыг Монгол улс хүртэх юм бэ гэдэг энэ чиглэгдсэн. Тэгээд энэ дээр бол бид нарт хоёр талд хоёуланд ашигтай харилцсан одоо хоёр тал сэтгэл хангалуун. Гэхдээ яг үндэгт бол одоо олонхын яг бол Монголын талд илүү ашигтай тийм тохиролцоонд хүрч чадсан. Ерөнхий зарчмаа тохирсон юм байна. Ерөнхий зарчмаа. Цаашдаа ураны салбарт хамтран ажиллана гэж. Тий, одоо хөрөнгө оруулалт. Энэ чинь хөрөнгө оруулалтын гэрээ бол нэг хэсэг байхгүй. Одоо бид нар энэ чинь ураны Монгол улсад одоо Франц улс сүүлийн 26 жил одоо 97 онд гэдэг юм бол 26. За 2003 онд анх ашиглалтын лиценз авсан гэх юм бол 20 жил. Тэгэхээр энэ хооронд бид нар зөвхөн одоо хөрөнгө оруулалтын гэрээ яригдж байгаа биш үү? Энэ хооронд 13 онд хувьцаа эзэмшдийн гэрээ, 2016 онд орд ашиглах гэрээ, 15 онд одоо юу гэдэг техник эдийн засгийн үндэслэл баталсан. Тэгээд дараад нь 34% би одоо Монголын цөмийн энергийн хуулиар те одоо 34% төр авсан гэдэг ингээд нүү шатын юмд явж байгаа байхгүй. Одоо хамгийн сүүлийн чухал үе хэсэг бол хөрөнгө оруулалтын гэрээний байгууллага урьдчилан нөхцөлөд тохирч байгаа гэсэн. Тэгэхээр Франц гэснээс одоо ингээд бид нар Францтай гэрээ хийчлээ. Одоо нийгмийн сүлжээнд явдаг бас нэг тийм сөрөг асуудлууд дэр ер нь яагаад заавал Франц байдیں гэдэг ч юм уу. Нөгөө Африкийн зарим орнууд гарч байгаа төрийн эргэлтээс үүдэлтэй ч юм уу ийм асуудлууд яригдчихлаа л да. Францууд хизээч ашигтай гэрээ хийхгүй гэж. Тэгэхээр би эндээс үүдэлтэйг нэг юм асуух гээд байгаа. Миний мэдхээр одоо Areava, Orana гэл одоо Францын төрийн өмчт компаниуд Монголд бол таасаа хэлж чинь 90-ад оны дунд үеэс үйл ажиллагаа тодорхой хэмжээнд явуулж эхэлсэн. За цаашлаад энэ ураны салбарт манай одоо бусад их гүрнүүдийн Монголд ашиг сонирхлын асуудал ч гэсэн яригадаад идэг те. Ер нь яагаад заавал бид нэр Францтай хамтарч ажиллах хэрэгтэй? Яагаад өөр улс байж болдгүй юм гэдэг. Франц нэг одоо сүүлийн 26 жилийн доктортой хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулагч биш үү? 97 онд байгаал анх орж ирээл те. Тэгэл одоо 2000 онд ашиглалтын лиценз, хайгуулын лиценз аваад ингээ явсан. Энэ бол доктортой урт хугацааны хөрөнгө оруулагч. Урт хугацааны үйл явц. Урт хугацааны үйл явц аахгүй. Бид нар одоо ингэж явчаад хүнтэй урт хугацааны адилж одоо боллоо гэж хэлэх бол бид нар хөрөнгө оруулалт талдаа нэгдүгээрт бол тийм сайн зүйл биш. 26 жил доктортой бас нэг 100-аад хүнийг ажлын байраар хангаад тэд орон нутагт бас ингээ юм хийгээ явж штэ. Хоёрдугаар Франц гэдэг бол энэ өөрөө дэлхийн одоо эхний цөмийн зүйтэй 5 гүрний нэг Европын холбооны хамгийн нэг номер бас. Хоёрдугаар Франц улсын технологи бол Оронагийн газар дээр уусган байжуулах энэ ураныг холборлдог энэ цөмийн технологи бол эхний 1-2 битж байгаа. Эхний баг нэгт зарим талаараа нэгт орж байгаа. Франц улс өөрөө энүүгээрээ Европтой нэгт орж байгаа. Тэгэхээр нэг хоёрдугаар, гуравдугаарт бол энэ өөрөө Францын төрийн өмчт компани байхгүй. Өөрөөр 85% нь Францын төрт байдаг. Бид нар Францтай Франц засгийн газар Францын засгийн газартай харьцаж байгаа байхгүй. Тэгээс биш нэг нь хувь хүн биш. Ер нь ураны салбарт ийм нэг 3-4 онцлог байгаа. Буцаад салбарт энэ чинь ашигт малтмал шүү дээ адилхан. Алт нүүрстэй адилхан. Гэхдээ ораны энэ уран бол бусдаасаа нэг өөр ашиг өөр байгаа. Нэгдүгээр энэ бол хязгаарлагдмал. Дэлхийд дээр нэг 13-аас л уран байгаа. Дэлхийд дээр 13-аас л байгаа шүү. Тэр нь одоо манай 10-т манайхан бичих гэж байгаа. Дэлхийд дээр 200 гаруй ус байлаа гэж бодоход 13 ус уран байна гэдэг өөрөө бодохгүй тий. Нэгдүгээрт.
Тийм учраас энэ цөөхөн өөрөө л гэхдээ яг ураанууд улс орнууд бий л дээ. Гэхдээ яг эдийн засгийн эргэлтэнд ороод орд болоод ашиг өгнөл ерөөс 13 улс байхгүй. Тэгээс одоо жижиг улсууд байгаа. Францыг ингэж яриад байгаа. Зүгээр одоо ингээд ерөөсөө гадны гүрнүүдийг колоничлол уран яасан юм шиг. Франц өөрт нь урааны 60 гаруй орд байсан. Франц 60 онд байна уу цэвэрчтэй болсон шүү дээ тий. Тэр хүртэл Франц улс өөрийнхөө ордуудыг ашиглаж дуусаад тэгээд 70-аад оноос 70-аад оны сүүлээс бус орнууд руу ингэж орж ирсэн байхгүй юу. Тэгээс одоо Франц ерөөсөө яасан юм. Тэгэхээр энэ орд нь дууссан. Тэгэхээр дэлхийд дээр 13 улс одоо жишээлбэл ордтой. Нэг хоёрдугаарт энэ бол цөмийн зэсэгтэй 5 гүрэн одоо P5 гэж хэлдэг шүү дээ. Аюулгүй зүйлийн байнгын энэ 5 гүрний бизнес. Энийг тойрсон бизнес. Энүүгээр хоёр дахь онцлог нь байгаа. Өөрөөр 3 дугаар онцлог бол энэ ерөөсөө хамгийн өндөр технологи, өндөр хөгжөлтэй орнуудыг хийдэг бизнес. Өөрөөр энэ 5 орны гадна ахаад нэг 2 3 орн нэмэгддэг. Канада, Австрали ч юм уу тий одоо ийм орнууд нэмэгддэг бизнес. 4 дугаарт онцлог нь бол олон улсын банк маш хатуу хараа хяналтанд байдаг. Одоо та зөндөө сонсох хойд солонгос Ираны цөмийн хөтөлбөр гэдэг чинь яг үндэ энэ урааныг ашиглаад баяжуулаад цөмийн зэвсэг хийн гэдэг юм байгаа болохоос ш. Тэгэхээр энийгээ дагаад маш хатуу хяналтанд байдаг. Тийм учраас энэ өөрөө ил тод. Хатуу хяналтанд гэдэг чинь ил тод байх гэсэн үг байхгүй. Бүх хүмүүсийн хараа нүдэн дээр байгаа. Тэгэхээр ийм онцлогуудтай байхгүй. Тэгэхээр бид нар ил улсын одоо манайхыг ингээд өөрөө хүсээд манайд хөрөнгө оруулалт оруулаад ирсэн энэ Францыг зөвхөн Франц ганцаараа бас юм биш шүү дээ. Хятадх байгаа, Оросын төсөл байгаа, одоо бүгд Чех улсын төсөл байгаа тий. Сүүдэнд дээрүүд бид нар Канадынх байсан тий. Бүгд байгаа. Энэ бол одоо хамгийн доктортой урт хугацаанд ингээд төрийн өмчт явж байгаа. Энэ өөрөө цаагаараа хоёр орны харилцааны асуудал болж хурж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар энийг бол эн чинь зөвхөн нэг урааны төсөл гэж харж болохгүй тий. Цаашаа хоёр орны Монголоос Францтай харилцах, Монголоос Европын холбоотой харилцах том гүүр болж байгаа. Тийм учраас одоо үгдгийг хоёрдугаар дий чухал бол үеийн засгийн газар гэрээ байгуулаад яваад байсан байхгүй. Ийс 13 онд хувьцааж гэрээ, орд ашиглах гэрээ, 15 онд лицензийг олгосон. Дараад нь ингээд урт хугацаанд доктортой яваад байгаа байхгүй. Гинт хаанаас ч юм гарч ирэл бид нар одоо ингээд зарим одоо улсуудын ойлголтоор одоо л ингээд айлчлалын үр яц юм биш. Энд чинь 20 сүүлийн 10 жилийн, за сүүлийн 7 жилийн яг хэлэх юм бол идэвхтэй үйл ажиллагааны үр дүнд бид нар одоо яг үр дүнгээ өгөх гээд явж байгаа гэсэн. Тэгэхээр таасаа хэллээлтэй зөвхөн Франц биш бусад орнуудтай Чехтэй, урд төрчтэйгээ, хойд төрчтэйгээ хамтсан төслүүд байгаа гэж. Үүнээс үүдэлтэйгээр ер нь Монголд урааны зах зээлийн талаар та одоо нэг дэлхийд дээр байгаа 13 орд ашиглах боломжтой орны урааны орд ашиглах боломжтой орны нэг нь Монгол юм байна. За энд бол мэдээж их гүрнүүдийн ашиг сонирхол байгаа. Энд ч өөрөө хязгаарлагдмал зах зээл учраас одоо өөрчлөлтөө бол улам бүр ширүүн болж байна гэж харах гэдэг нь л та. Тэгэхээр ер нь манай урааны зах зээлийн түүхийг харахад социализмын үед бол одоо нэг Марта гэж бид нэр яриад байдаг. Оросын холбооны улс тэр үеийн зөвлөлт холбоот улсын нөлөөлөх хүчтэй байжээ гэж ийм ойлголт бол биднэрт байгаад байна. Тэрнээс хойш одоо зөвхөн энэ Францтай яаж байгаа энэ зөв чавгагийн ордоос гадна бусад ордууд дээр хамтарсан төслүүдийг үйл явц ямар вэ? Одоо МОАТОМ дээр бол яг одоо энэ МОАТОМ компани 2009 онд цөмийн энергийн хуулийг батлагдаад энэ хуулийн дагуу одоо төрөөс бий болсон компани шүү дээ. Одоо төр ашигт материалын харилцаанд орохдоо заавал аж ахуйн нэгжээр орно гэсэн. Өөрөөр уулуур хаав ч юм уу хэрэглэх газар шууд араантай ярьж болохгүй шүү дээ, тий. Заавал төрийн өмчт компаниуд дамжуул. Энэ одоо ашигт материалын хуулийн нэг амин зүйл шүү дээ. Тэрний дагуу байгуулагдсан. Манай дээр сүүлийн одоо 10 жил байгуулагдсанаас хойш одоо 4 төсөл байгаа. Монгол Францын төсөл, Монгол Чехих, Монгол Хятад, Монгол Орос гэсэн. Яг өнөөдөр хууль эрх зүйн яг бэлэн болоод явах гэж байгаа нь бол Монгол Францын төсөл, Монгол Чехын төсөл байгаа. За Францын төслийг би ярьчлаа. Чехын төсөл бол цаана Казахстаны технологи, Казатмын технологи байгаа. Хэдийгээр Чехын тэ явж байгаа гэсэн цаана байгаа. За та Оросыг дурдлаа. Социализмын үед бол зөвл бодос манад Мартай гэдэг Доронтой аймгийн одоо хойд хэсэгт. Оростой хэлтэй одоо хил залгаа газар орд ашиглаж байсан. Тэр бол зорилго нь өөр байсан. Мэдээж эрчим хүчтэй байсан ч тэр социализмын одоо социализм хамтын нөхөрлөлтөд социализмын одоо үндэс зүйлс энэ тэргээр явж байсан. Тэрийг бол банах мэдж байгаагүй. Тэр бол зүгээр яг ийм орд уран ашигч мэдчихсэн тэр нээлттэй хот байсан 10,000 хүнтэй том хот байсан шүү дээ сургууль цэцэрлэгтэй. Цаашаа яаж явж байгааг нь бол зөвхөн орсууд хийжсэн. Бидний оролцоо байхгүй байсан. Арилжаараа үйл явсан. Цаашаа ерөөсөн орсууд ихэд орс зүйл бодулсад одоо тэр ураанаа одоо хангаа явж исэн. Яг тэрний хилийн цаана Краснокамскийн 3 том одоо уран баяжуулдаг үйлдвэр байдаг. Тэрүүгээр ингээд амжаад явж исэн тим юм байгаа. Тэгээд 96 онд бол энийг хаагаад нөгөө зөвлөлт бодлого задарсантай холбогдуулаад өөртөө бол ингээд бас эдийн засгийн хувьд тэд чи бас задраад бас хүнд хэцүү байлж тэрний нэг нь одоо энэ төслүүдэд зогсоосон тим байгаа. Нөгөө талаар ирээд гарангууд бүгдээ тэтэд ард бас орж ирсэн. Энэ урааны салбарт бас нэг ийм онцлог бид энэ дандаа төрийн өмчт компанид байдаг шүү. Дандаа төрийн өмчт. Энэ нөгөө би нөгөө төр өөрөө нэг чинь стратеги болоод өөр зорилготой бас тий бизнес учраас төрийн өмчт компанид байдаг. Одоо Оросын гэдэг Росатом, одоо Орано байна.
одоо Казатан байна те бид дурдлаа. Одоо Хятадын CNC гэж цөмөрч юм байна. Хятадын одоо цөмөрчмөсний корпорац CNC бол бас Доронтой аймгийн тэр мардаа дээр 3 бол гээд нэг ордын бас тэд нар одоо хайгуулын лицензтэй гэж явж байгаа. Хайгуулын лицензтэй. Хайгуулын. Ашиглалтын лиценз болгоо өргөлөө өгсөн байгаа. Хараахан одоо шийдээгүй байна. Ингээ явж байгаа. Тэгэхээр нэгдүгээрт бол энэ Франц бол одоо би хэлсэн технологи одоо тэргүүний гүр учраас Францтай гэрээ яаж байгуулахыг бус орнууд харж байгаа. Францтай үнэхээр одоо юу гэдгийг гэрээ үлгэрч одоо Монгол ус гэрээ байгуулах бол араас нь орох зөндөө юм даа. Францын энэ орд зөвхөн хоёрхан орд ч дээ зөөвч дулаа бол. Ахаад Францууд дахиад энэ ордоо нэмэх нөөцөө нэмэх боломж байгаа. Гэтэ энэ хоёрыг харна. Эн чинь 34 жил уран олборлно. Ахаад 9-10 жил байгаль орчны нөхөн сэргээлт хийх гэхээр чинь 40 гаруй жилийн бизнес. Ахаад өөр ордуудыг нээхийг бол ингээд 50 магадгүй 100 жилийн бид нар хамтын ажиллагаа нэм ярьж байгаа байхгүй. Энийг дагаад хэрвээ бид энэ Arona Group-тэй харилцан ашигтай. Бие биенээ харилцан одоо юу гэдгийг сэтгэл хангалуун тий харилцан одоо бүгдээр ямар нэгэн бие биендээ одоо сэтгэл хангалуун байх юм бол дараад нь бид нар итгэлцэл үүснэ. Итгэлцэл үүснэг бол ахаад төсөл явах тийм боломж бий болно. Тэгэхээр бос орнууд ч гэсэн Европын бос орнууд орж ирэх тийм боломжууд бий болно. Боломж нэгднэ гэж. Тэгэхээр за боломж нэгдээд бус орнууд манайхыг сонирхох юм байж. Үүнээс үүдэлтэйгээр нөөцтэй холбоотой асуудлууд гарч ирнэ л дээ. За жишээлбэл бид нар бол одоо 90-ад оноос хойш ураны зах зээл дээр маш том хүч төрж гарч ирсэн улс бол одоо манайхтай газар зүй өдөх ойрхон байрладаг Казахстаныг бид нар дурджуулна. Тасаа хэлсэн Казатам гэж өөрсдийн төрийн өмчт компаниараа дамжуулаад маш том одоо холбоотой гэрээнүүдийг хийсэн. За нөөцийн хувьд бол одоо Казахстан бол дэлхийд нэлийн дээгүүр бичигдэж байгаа баг. За манай зарим судлаачид бол бид нар Казахстанаас нэг тутахгүй нөөцтэй гэж тамаг маягаар яриад байдаг. Яг батлагдсан нөөц гэдэг юм уу? Ер нь яг тийм нөөцийн хэмжээг харьцуулж үзэх юм бол манай ураны нөөц ер нь хэр их вэ? Ер нь одоо бол яг манайхаар яг тогтоогдсон албаасны нөөц бол 192 мянган тонн ураны нөөцтэй гэж үздэг. 192 мянган тонн уу? Энэ нь өөрөө дэлхийд одоо 10 жижигж байгаа тийм нөөцөөр. Гэтэ энэ бол одоогийн бидний тогтоосон нөөц байхгүй. Социализмын үед бол угаасаа социализм хамтын нөхөрлөл гэж байж байгаа. Одоо зүйл бод бас одоо тийм социализм хамтын нөхөрлөл гэж байж хахад зүйл бод бас манад ураны судалгаанд хийж ирсэн. Тэр үеэр бол одоо бүр сая тонн ч гэдэг юм уу тийм 500 мянган тонн ингээ таамаг нөөцүүдийг зөндөө төвшүүлж ирсэн. Эрхүүд байдаг одоо эрхөөгийн сургуульд байдаг сургуулийн эрдэмтэд одоо манайхыг хариуцаад юм нөөцүүд ийсэн. Энэ нөөц бол өсөх боломжтой. Казахстаны хэд юм чинь ингээд 97 онд Монгол хоёр Казахстан яг адилхан Францууд адилхан орсон байхгүй. 97 онд одоо Арева тэрүүд эхэлжээс орсон. Манад адилхан орсон. Тэгэхэд Казахстан бол маш хурдан тэрийгэ төслөө хэрэгжүүлээд одоо ингээд ахиж нөөцөө баталгаажуулаад явж штэ. Манайх бол харамсалтай ингээд сүүлийн хэдэн жил одоо ингээд янз бүрийн шалтгаанаар одоо санаатаа санаагүй гэж хэлээд одоо шалтгаанаар ингээд бид нар өнөөдрийн түвшинд хүрч байгаа байхгүй. Өнөөдөр бид нар цаашаа энэ ингээд нөөц нэмэгдэнэ. Ахаад явна. Бидэд нөөц бол бидэд байгаа. Ер нь бол зөвхөн энэ төслөөр хязгаарлагдах. Энэ төслөөр хязгаарлах өөр зөндөө төслүүд орж ил. Гадны ямар ч гол нь одоо бид нар Францтай яаж хийхийг олон улсын хамтын нийлүүл дэлхий харж байгаа байхгүй. Энэ улстай яаж хийх юм. Инстед бид дараад нь орж. Тэгэхээр нөөцийн хувьд бол бид нар ахаад ингээд альхаар хайгуулын олон лицензүүдийг өгөх хэрэгтэй, хайгуул хийх хэрэгтэй, хайгуул хийжсэн дараа чи нөөцийн тогтоодно шүү дээ. Тэгэхээр за яг мэдээж одоо 26 жилийн турш үргэлжилсэн урт хугацааны процесс гэдгийг бол ойлгосон. Анх Арева байж байгаа Дорона болоо. Тэгээд хэдий тийм ч гэсэн манайхны дунд байгаа нэг ойлголт байна. Сая 100 Нижер гэж одоо за ууланч нэгэрлэгээд одоо манайх журмалсан гадаад яам Нижерл гэж явдаг юм л. Гэхдээ нэгэрт одоо Францын колони ус энэ улсад төрийн цэргийн эргэлт гарсан. Оросыг баримтлагч хүмүүс одоо цэргийнхаа эргэлт хийсэн. За энэ үйл явцтай их холбох хандлага их байгаа юм л да. Тэндээс байсан ураны урсгалаа алдангуудаа Монгол руу их анхаарч эхэллээ гэж. Тэгэхээр нөө урт хугацааны хувьд хамтын ажиллагаа коммуникац байсан ч гэсэн яг энэ 100 өрнөсөн үйл явц энэ гэрээ арай хурдлахад юм уу? Гэрээч гэж одоо энэ протокол арай хурдлахад юм уу? Энэ үйл явцын хамтын ажиллагаа арай түргэсэхэд нөлөөлсөн болов уу? Үгүй тэр нөлөөлөөгүй. Тэр бол яг мэдээж Францын хувьд тэр Франц өнөөдөр шүү дээ. Яг өнөөдөр Франц улс дэлхий дээр хоёр газраас Нигер, Казахстанаас уран холболж байгаа. Сүүлийн одоо 20-30 жил бол. Нигерээс бол одоо 60-аад оноос эхлээд холболсон. Нигерийн нөөцөл үндэстэй дуусч байгаа. Франц угаасаа дуусч байгаа. Энэ бол том орд жилд бараг 50000 тонны ураныг одоо олболж байна. Манай зөөвчбод улаан уул явах юм бол мэдээж оюутлахаа тавналахтай асуу жижиг л дээ. Гэхдээ ураны салбарт хэрвээ зөөвчбод улаан уулыг бид нэр эргэлтэнд оруулах юм бол эхний топ 10 уурхаа болоод дэлхийд ураны салбартаа 6-7-д бичигдгий. Уурхайн топ. Уурхай дэлхийг ураныхаа салбартаа. Нигерийнх бол эхний 2-3-д орж байгаа, Казахстаны дараа орж байгаа том орд баг. Гэхдээ энэ бол нөөцөнд дуусч ирсэн. Тийм учраас Францын хувьд энийг мэдж байгаа. Францууд яадаг вэхээр энэ
Казахстан, Нигерээс уран олборлдог. А дараагийн уран олбор тогтвортой орн бол Монгол, Узбекистан хоёр. Тэр Узбекистаны бол жижигхэн манай зөөгчүүд улаан уулын маш жоохон дэвс. Гэтэ хамгийн том одоо цаашдаа тогтвортой урт хугацаанд уран олбор Монгол. Тийм учраас энэ бол Нигерийн үйл явц бол тэгж амар бундаг. Яг тодорхой хэмжээгээр нөлөөсөн ч гэсэн бид нар угаасаа төлөвлөснийхаа дагуу 21 оны 7 сард бид нар одоо туршилтын үйлдвэрээ хийсэн байхгүй. Энэ чинь бид нар туршилтаа хийгээд за яг газар дээр уусгаа олборлоход янз бүрийн техникийн саатал гарах нь гэдэг туршилтын үйлдвэр хийгээд жил гаруй болоод сая өнгөрсөн 1 сард үйлдвэрийнхээ 12 сард үйлдвэрээ зогсоогоод одоо туршилтын үйлдвэр бол сансанд хүрлээ. Санс нь одоо яг ураанаа одоо авч одоо яг янз бүрийн одоо техник янз бүрийн одоо нөгөө саад дотор байхгүй гэж ярил л да. Одоо бүхэл одоо стандартын дагуу явж ингээд 1 сард тайлангаа өгсөн байсан. Тэгээд техник эдийн засгийн үндэслэлээ батлуулах явц 2 сараас эхлээд одоо батлуулах явж байна. Ингээ хөрөнгө оруулалтын гэрээлээ орж исэн. Яг ингээ төлөвлөсөн юмнийхаа дагуу л явж байгаа процесс. Тэгээс одоо Нигерийн үйл явц шууд ингээ нөлөөсөн гэдэг юм биш. Францын хувьд бол тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Дотоод яг бол Француудын манайхаа шар нутаг за гарч байгаа шингийн имиж гараа шар нутаг болгож байгаа шүү дээ. Шар нутаг бол эцсийн манай Монгол улсын хувьд эцсийн бүтээгдэхүүн. Францын хувьд эцсийн бүтээгдэхүүн биш шүү дээ. Энэ баяжуулаад одоо цөмөс 5 хүн дэлхийд дээр байдаг 5 хүн улс байгаа. Тэрэнд баяжуулаад цөмийн атомын цахилгаан станц цөмийн эзэмшигчмүчний түлш болж байсан тохиолдолд эцсийн одоо зорилго шүү дээ. Тэрүүгээр одоо эцсийн бизнес нь тэр. Гэтэ энэ бол манад бол одоохондоо хамааралгүй. Манайхаа шар нутаг хөлдүүлээл тэрнийхээ дэлхийн зах зээл дээр зараад тэрнийхээ үр ашгийг хүртэнэ. Тэгэхээр Францын хувьд бол цаад өөр зорилго нь байгаа байхгүй. Тэгэхээр энэ урт хугацаанд доктортой байх нь бол Монгол, Казахстан хоёр. Одоо Монгол явуулаа болж байна л да. Казахстан нөөц гэсэн удахгүй дуусч байгаа. Казахстан дээр би одоо буруу санджиж магадгүй 12 орд эзэмшиж байгаа. Тэр 8 нь өнөхөдөө дуусч байгаа. Ингээд 2-3 жилээр бас хаагдана гэж явж байгаа. Франц, Казахстан 12 орд эзэмшдэг тийм. Тэгэхээр за үүнээс үүдэлтэйгээр дахиад бас нэг асуулт. За мэдээж иргэдийн дунд магадгүй манай уул уурхайн түүхийдүүд дотроос хамгийн их маргаан дагуулдаг нь уран байх л та. Хүмүүсийн дунд одоо ингээл нийгмийн сүлжээнд чарж явах ч гэсэн ингээл нэг байсгээл нэг зураг гараад ирдэг. Одоо ураанаас болж хордсон ийм хүн тийм хүн гэл. Энэ яриа бол ерөөс айгүй олон жил өрнөжлөө. Энэ дээр яг эцлээд мухарлцсан хариулт яг нэг үе бодвол манайх арай гайг болчих. Тэрэнд бол бас тийм шуурж итгэхэ болсон юм шиг байна. Хандлах хараад байна. Ерөн тэгвэл энэ уран гэдэг чинь ер нь яг юу юм? Тэр нэг хор гээд байгаа юм, цацраг итгэх гээд байгаа юм нь юунд байгаа даа? Энэ манайх энэ ойлголт анханасаа манайх суурь нөрөх буруу тавигдаад уран гэж шууд атомын цахилгаан станц, цөмийн эрчим хүч, Хирошима гэд тэ Фукушима, Чернобыль гэд шууд тэрнтэй шууд холбоотой ойлгоцсонтой холбоотой. Тэгэхээр энэ ойлголтыг тайлахад бол бас урт хугацааны хэрэгтэй шүү дээ. Нэг хүний оюун санд анхны ойлголтыг бол одоо хэрэгэлцээг тайлахад хэцүү шүү дээ. Хоёрдугаарт бид нар угаасаа мэдхгүй шүү дээ. Яг үндэ хэлээд. Яг үнэ. Яг манай хэдэн цөмийн физикч дээр бэлтжижсэн мэдчихсэн манай геологчд одоо манай ахмад үеийн геологчд ихтэй цөөхөн хүрээнд мэдчихсэн болохоос биш. Энэ бол монголчуудын хувьд шин сэдв байхгүй юу? Огт шин сэдв. Бид нар үнэг энийг яг үндэ технологич бэлжиж хэдхэн орны байд технологи манайх энэ талаар мэрэгчлээ байхгүй. Яг үндэ их цөмийн физикчд байгаа. Тэр үл яг уран өөрөө тодорхой цацраг идэвхтэй учраас цөмийн физикт байгаа болохоос яг энэ газар дээр уусгаа олборлаад яасан мэрэгчлээ байхгүй. Энэ бол цэвэр уул уурхайн процесс. Хоёрдугаар гидролог буюу одоо гидрохими процесс бас яг үндэл хими процесс байхгүй юу. Тэгэхээр энэ талаар мэрэгчлэлт бас байхгүй. Тэгэхээр бид нар мэдхгүй байгаа юмдаа бид нар мэдхгүй юмаа бид нар бол таамагладаг, таамаглалаас эргэлзээ үүсдэг, тэндээс айдас үүсдэг тий. Айдасаа бид нар ингээд төсөөлөл үүсдэг юм байгаа. Тэгэхээр бид нар тийм айдас бий болчихсон юм. Тэгэхээр яг би нэг одоо ингээд тийм шинжлэх ухааны юм ингээд нарийн одоо ингээд мундаг юм ярихаа боли би зүгээр энгийн жишээ хэлээ л да. Бид нар таасаа хэлсэн дорнод мардаа дээр бид нар ингээд 10 гаруй жил дорнод мартаг ашиглаа шүү дээ. Тэр бол нээлттэй. Тэр бол одоо юу гэдгийг яг нүүрсийг гаргаж авч алт ухаж байгаа юм шиг гээд газрын хөрсийг синтезчлээд яг ингээд дэлблээ тэгдэг байсан уурхай байсан. Энэ байгалийн. Францын энэ бол дорнод говийн бол тийм биш. Энэ бол одоо нэг газар дор уусан байл ерөөсөө маш орчин үеийн одоо хамгийн орчин үеийн гэж хэлээ л да. Тийм байгаль дээлтэй технологи байхгүй. Тэгэхээр социализмын за хүн мал өглөө гэж бодъё. За тэнд 10,000 хүнтэй хот сургууль цэцэрлэг байсан шүү дээ тий. Хэрвээ хортой байсан бол тийм хот сургууль байгуулахгүй шүү дээ. Тийм биз дээ. Нэгдүгээрт. Хоёрдугаар за тэр социализмын тэрийг хаалаа гэж бодъё. Одоо ингээд тэр сайн нэг кино мөн хийсэн байлээ. Тэр бол маш тэгчүүлсэн кино. Тэгвэл өнөөдөр тэгвэл тэр чинь хэвээрээ байж байгаа шүү дээ. Тэр одоо хорн тараад ч юм уу тэр аюулын ягаад доронтоос одоо та бол одоо мал хүн өглөө энэ гэдэг тийм сонссон уу? Тэгэхэд огт ашигладаг байгаа олборлохгүй байгаа дорноход ягаад тийм гарч ирээд байгаа. За нэгдүгээр тийм. Хоёрдугаарт за хоёулаа ингээд энэ эфирдээ сууж энэ хүмүүстэй. За би ковидтэй хүн байлээ гэж. Би энэ жишээг аягүй багт. Ковидтэй хүн байж бол та хэрвээ
биеийн дархлаа сайтай бол та ковид тусахгүй надаас. Дархлаа муултай шууд тусна. Яг л вирус учраас. За хоёлаа ингээд ундаа ууж штэ. Хэрэв энэ ундад хоёул яг үхлийн тун юм уу хортуулдаг тун адилхан хийсэн бол яг адилхан хордно үстэй. Хор юм чинь. Яг л таныг те чулуугаар мотор хийгээгүй намайг те хордно штэ. Хэрэг хор юм бол одоо энд одоо чи бол одоо ингээд аюултай одоо хий цацчих юм бол энэ одоо камера хийж байгаа усуд бүгдээрээ хортно үстэй яг адилхан хордох байхгүй юу? Хор юм чинь. Тэгэхээр хэрэг Дорноговт Улаанбаатар дээр хэрэг хордож байгаа юм бол одоо энэ ураны хортой хор юм бол мал нь бөөнөрөө маасаараа одоо юу гэдэг сүргээрээч гэдэг юм уу те хүнтэйгээ юутэйгээ хордох хэрэгтэй байхгүй юу. Тэгэхгүй ганцхан тугал гараад ганцхан иш гараад их мал нь ч юм уу бусдын зүгээр байдаг. Тий. Энэ өөрөө нэгдүгээр энгийн зүгээр логик би шинжлэх ухаан ярихаа болио л да. Энгийн логикээр асуух тийм байгааз. Дорноговын зөөгчүүд улаан уулын орт уурхай өмнө яг ам дээр нь 3 км зайтай инх хотик гэж малчин айл байгаа. Тэр 1000 төлийн эзэн алтан төлийн эзэн болсон маш их тэмээтэй. Хэрвээ тэр байсан бол тэр тэнцээ байгаад байхгүй шүү дээ. Олон жил тэнцээ байгаа. Ер нь говийн усууд бол тэнцээ 15 20 км радиуст айлууд байдаг шүү дээ. Сэрэг байдаг усууд. За энэ би нэг юмч энэ бол ингээд юм жишээ хэлээ. 3 дугаарт би нэг юм хэлэхэд та бол та статистикийн мэдээг үздэг бах тийм монголчууд статистикийн мэдээг үздэг. Энэ бол хизээс худлаа гарах хэсэг. Яг л статистикийн мэдээ тулгуурж сая манай төсөв батглаа. Улсын төсөв тоо одоо статистикийн мэдээ тулгуурлана шүү дээ. Одоо энэ их жил хэдэн үн төрхийн, хэдэн өөх нэгдүгээр ангид орохын, хэдэн өөх 10 дугаар ангид төгсгий гэдгээр бид нар хувьсгал зардал мардал одоо нөгөө үдийн хоол моолч тэр нь төсгөл шүү дээ. Статистикийн мэдээ тийм учраас хэзээ ч худлаа гарахгүй. За яг социализмын худлаа гардаг гэж магадгүй үзэл суртал байсан учраас. Одоо л худлаа гарах ямар ч үндэс байхгүй. Хэдэн өөх хэмлэгдэг. Одоо тэгэхээр хүн амын одоо статистикийн мэдээ, малын одоо тэ эрүүл мэндийн статистикийн мэдээг аваад үзэхэд та ч гэсэн орж иж болно. Статистикийн мэдээ бол нээлттэй зүгээр сайт дээр байж байгаа. Сүүлийн 3 жил, 4 жил Дорноговын аймгаас малын одоо өвчлөл, малын хоригдол бусад аймагуудаас дунджаар хамаагүй доогоор байгаа. Хамаагүй доогоор байгаа. Хамгийн ихнээд нь Төв аймаг, Баруун аймагуудад юм билээ. Өөр хангаа энэ билээ. Тэгээ тэр нь ураа одоо хөвдгийн уурхай байна гэсэн үг биш. Энэ ерөөсөө малын зүбэс хорогдол эсвэл малын одоо гажиг өвчин. Энэ тухай бид нар зөндөл ярьж байсан. Судалгаа судалгаанууд байна гэсэн үг тийм. Нийтдээ нэг малын яг түгээвэлэг 16 18 өвчин байт юм байл л дээ тэр. Тэгэхээр энийг статистикийн мэдээг дуртай хүн сэтгүүлч сонирхож байгаа сэтгүүл ороод үзэж болно. За дараад би нэг юм хэлэхэд одоо ингээд манай иргэний нийгмийнхэн нэг байгаль орчны яамны өвдөнд ч юм уу эсвэл нэг яамны өвдөнд очиод за ингээд цаасан харьцагтай энэ шуудатай ингээд энэ 2 үлтэй ч юм уу 4 үлтэй одоо 6 2 толгойтой юм байна гэдэг сенсац хийдэг штеп үе байж байгаа. Би танаар дамжуулаад сэтгүүлчд дамжуулж тийм гаруулж болно. Тэнтэй уулз та нар очиж болно. Очлгүй яах вэ? Иргэний нийгмийн үгийг сонсох хэрэгтэй. Энд ч бас нээлттэй нийгэм, ардс нийгэм учраас хоёрхан зүйлийг асуу. За энэ Дорногов аймгийн Улаанбаатар сумын мал мөн үгүй гэдгийг та гаргаад ир. Тэрийг малын эмч, тэрийг гарал үүсний гэрчлэгийг малын эмч өгдөг. Та тэрийг асуу. За хоёрдугаарт энэ ураанаас орсон гэдгийг та яа тогтоосон гэдгийг асуу. Энийг зөвхөн өндөр хөгжтэй лабораториор тогтоод эсийн төвшөнд. Монгол тийм лаборатори харьцангуй одоо харгаан баах барууны орнууд юм уу Японоос олгоцсон. Гэтэ манайх ихний байдлаар тогтоож болно. Энэ хоёрыг асуу. Малын амтын тухай хуулиар бол гарал үүслийг малын эмч тогтоод өгнө. Өөрөлд гэрчлэгээ өгнө штэ. Тэгэхгүй хаанаас давчсан мэдэхгүй нэг цаас яарсан нэмээгээд манайх тэрийг асуух хэрэгтэй. Хоёрдугаар нүн дээрээ хараад энэ ураанаас хордлоо гэдгийг малчиж мэдэхгүй таач мэдэхгүй тэр хүн ч мэдэхгүй байхгүй юу. Энд чинь хүн ч гэсэн тэгдэг үстэй. Та ч гэсэн эмнэлэгч очихдаа та аль дүүргийн ямар хорооных гэж нэгдүгээр хоёрдугаар таныг эмч ерхэд нүзээд за та ийм лаборатори ийм одоо имрач гэдэг юм ийм одоо юу гэдэг нэг анализ хийлгэрэй гэж явуулдаг үстэй. Тэрний дараа эмч оншоо тавиад оншин гарцсан дараа эмчилгээ хийдэг. Гэхдээ мал ч гэсэн адилхан үдэ адилхан шүү дээ. Тэгэхээр манайх энэ хоёрыг асуу. Бид нар үүсгэж байгаа юм биш. Энэ нэрийг асуухал болоо. 3 дугаарт хамгийн ноцтой юм. Тэр хүн ингээ явж байгаа нь өөрөө Монгол улсын хуулийг зөрчиж байгаа юм. Тэг манай иргэний нийгмийн ингэж явж байгаа. Яг үндэ хэлэхэд. Та нар тийм бол тэр өштэй малаас хүнд дамждаг халдвар төвчин байвал яа. Тийм өвчин байгаа шүү дээ. Бид нар одоо юу гэдэг янз бүрийн малын өвчин болохоо бид нар аймаг гэж хорж морол манцгой байдал чи боо юм болдог шүү дээ. Тэгэхдээ тэр ягаад зүгээр ингээд шуудаан дийчээ нэг иргэн аваа явж байгаа. Энэ өөрөө настай асуудал байхгүй юу? Халдвар төвчөнд тарааж иж болох байна уу те? Санаатаагаар ч юм уу. Тэг нэг одоо манай би нэрийг хэлэхгүй нэг нийгмийн хүн тэгсэн. Эхний удаад мэдээлэл буруу тараасан гэдэг 100 мянга дараад 1 сарын хугацаагаар одоо саатуулагдсан байгаа. Тэр өөрөө хууль зөрчиж байгаа. Яг бол малаас хүнд халддаг халдвар төвчин байгаа шүү дээ. Дэлхийд дээр олон өвчин байгаа шүү дээ малын. Тэгэхээр энэ гурван ямиг л би зөв хэлээ. Тэгэхээр сэтгүүлчд маань энэ хоёр асуултыг л асуугаарай. Тэгэхээр л мэдэгдэнэ.
Тэгэхээр яг одоо ураны салбарт яг бусад уулуурхайн бүтээгдэхүүн дээр нэг иймэрхүү эсэргүүцлүүд гарах нь гардаг. Гэхдээ бас ураны салбарт гардаг шиг юм хүчтэй эсэргүүцэл гардаггүй л те. Тэгэхээр зүгээр ингээд иргэний нийгмийнхэн юм уу энгийн иргэд энэ дээр ингээд таавал сая хэлж штэ баг зохион байгуулалтын хэв шинжтэй юм хийгээд байна гэж. Ингээд зохион байгуулалтын юм хийгээд байна гэхээр бас нэг тийм зүгээр санамсаргүй иргэн хүмүүс сайн дураараа ч юм уу хийгээд байна гэхээр одоо итгэмээргүй болно л та. Тэгэхээр түрүүн та ураны салбарын онцлогийг хэлсэн. Их цөөн тоглогчтой. За бас ингээд ер нь бол зарим хүмүүсийн тооцдогоор ер нь дэлхийн ураны салбар бол нэг блоклж авч үзэх юм бол 3 4 том блокт байдаг. Тэгээд нэг блокийг Оросын Росатом тэргүүлдэг, нөгөө блокийг одоо Францын Ороно тэргүүтэй барууны корпорациуд бүрдүүлдэг гэдэг ч юм уу юм яриануд байдаг. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нар ямар нэгэн байдлаар энэ асуудал дээр бусад орнуудын ашиг сонирхол байж болох уу гэж. Одоо юу гэдэг Францтай гэдэг юм уу? Эсвэл манайхыг ураны салбарт идэвхтэй ажиллуулахгүй, 3 дахь орнуудтай ажиллуулахгүй гэдэг ч юм уу. За энэ дээр бол дахиад ярих юм бол хаан ресурсын хэрэг гэж бас их том хэрэг гарч ирснийг бол манай хүмүүс зарим нь мэдж байгаа бах. Бид нар бол одоо хаан ресурс чи Канадын өнгө оруулалттай компани те Канад талаас өнгө оруулалттай компанитай байгуулсан байсан гэрээгээ цуцлаа. Тэрнээс болоод бүр арбитрийн шүүхтэр манай гин буруутын тогтоогдож исэн энэ түүх хүртэл байдаг те. Тэгэхээр энэ асуудал дээр. За яг би яг энэ тэр гэж би хэлж чадаа. Одоо яг шууд нэр зааж байхгүй учраас би чадахгүй. Гэхдээ энэ бол зүгээр биесэн санаатай самсруу зүйлүүд байгаа. Мэдээж зарим хэсэг нь бол үнэхээр бас санаа зовсон усуд бас ярьж байгаа. Ихэнх нь бол тэгж үзэж байгаа. Яг бол биесээ мэдгүй сэдв учраас эдгээр эргэлзээ хайц байгаа. Тэр дотор бас зориг дээр хийж байгаа усууч байгаа. Гэхдээ би одоо яг энэ ингэсийг би одоо үзсэн харсан биш би хэлж чадахгүй. Гэхдээ энэ бол одоо зүгээр нэг тийм тохиолдлын зүйл биш. Та одоо хэвлэр зөндөл харж байгаа бахта ямар хэдэг. Зүгээр энд бол яг нэг 10 жилийн өмнө манайх уул уурхай их юм тесрэлт болж байхад бол ураны эсрэгүүцэд маш олон байгууллагууд байсан. Одоо бол энэ хомигдаад нэг ганц хоёр байгаа. Гэхдээ энэ тийм байж болно. Энийг ярьж болно шүү дээ. Ингээд зохион байгуулалтын байсан ч хамаахгүй ярьж болно. Чинь юм. Одоо хамгаал нь бид нар энийг зөв ойлгоод шинжлэх ухаанаас шинжлэх ухаан гэж нэг одоо бид нар яах бидний хөгжил улс орны шинжлэх ухаан шүү дээ. Шинжлэх ухааны үүднээс хандаад. За ядаж миний саяны хийдэг манай сэтгүүлчд маань тавьж болно. Сэтгүүлчд маань нөгөө талд орж болно. Тэр заавал тийм одоо талцуулах гэж байгаа юм шиг. Зүгээр байгаа юм шүү дээ. Үндэстэй тодорхой юм шинжлэх ухааны үндэстэй тий баримттай миний саяны хоёр асуултыг асууж байгаа. Тэгээд та нар очиад үз тий бид нар сэтгүүлчдийн баг нээлттэй байгаа. Манд тэр уурхад дээр очиад үзцгээ би бүгд нээлттэй. Би иргэний нийгмийн ч гэсэн урддаг. Оч үз. Тэгээ хар. Тэгээд ер нь дараагийн бол бид нар чинь яг энэ хүмүүсийн одоо бид нэг нийгмийн сүлжээн дээр явж байгаа. Тэр яг байна тэр ойлголгүй байх тэр чинь байна шүү дээ хүмүүс хүн болгон юмыг мэдэх албаа хүн болгон юмыг зөв мэд бид нар энийг зөв гэж болно нөгөө талаас буруу гэж болно. Гэхдээ энэ дээр бол шинжлэх ухаан гэдэг юмыг л би ярьж байгаа. Энэ яг энэ хоёр юм яриад идэх юм. Эдгээрт нь энэ уран гэж өөрөө айгүй аюултай юм газар дор байсан. Тэр нь гаргаж ирээд одоо ингээд бүр ингээд цацраг нь ингээд амар боллоо гэж юм яриад. За хоёрдугаар тийм болохоос энэ хөхрийн хүчил гэж юм байгаа. Хөхрийн хүчилтэй газар дор уусган олборлдог. Хөхрийн хүчил хэрэгэлдэг 100% хөхрийн хүчил хэрэгэлдэг гэж ярьдаг. За эхнийх нь бол тийм цацраг байхгүй гэдгийг би сая дорнотын жишээ авлаа. Тэ дорнотоор жишээ авлаа ч энэ одоо бодиттой. Мартагаар жишээ авлаа. Энэс л одоо тэр үед дорнот аймагт мардаг хариуцж исэн тухайн үедээ одоогийнхоор аймгийн засаг даргын орлогч тухайн үедээ ардын үс харганы орлогч дарга нь Жаданбаа гэж настай буурал байгаа. Тэрүүгээр би та үзсэн үгүй уран гэж миний баримт кино хэлсэн шүү дээ. Бид нар хийсэн. Тэрэн дээр бид дуудаж оруулсан тэр үеийн дорнот аймагт ажиллаж исэн амьдарч исэн усудаас би яриа авсан байгаа. Тэр бүгдээрээ одоо байгаа. Тэмцээс тэр бол цацраггүй гэдгийг бид нар харж байгаа. За яг цацрагийн хэмжээг одоо би зүгээр ингээд тэмчихэд яг уурхаа дээр байгаа тэр өнгөрсөн онд манай ажлын хэсгийн алчин хувь зүйн дотоодын сайд агсан Нямбатар сайд байсан шүү дээ. Одоо хотын засаг засанд оролцсон. Бид нар очиж үзээд энэ багажаар хэмцсэн шүү дээ. Тэгэхэд яг сквадрын талбай дээр зааж байгаа заал яг адилхан заадаг байхгүй юу? Цацрагийн хэмжээ. Одоо микрозиурт тэгээ тийм нэг зүүмийн физикийн хэллэгүүд байгаа. Яг адилхан зааж байгаа. Тодорхой хэмжээ цацрагтай үнэн. Тодорхой цацраг байгаа. Бид нар чинь бүгдээрээ цацраг одоо бид нар та хүнсдгүүлд ороод яхаар засгийн газрын ордон руу ордог. Онгоцонд яхад бид нар ингээд хамгаалт ордог чинь бүгдээрээ ураны л юм шүү дээ. Тэгээд ягаад бид нар хөтгөө юм бэ? Ягаад бид нар өвчөө авдаг гэхээр бид нар байнга бодисын солилцоонд ордог. Бид нар унтдаг, амардаг. Тийм учраас бидний энэ юу хор гараа явцдаг. Тийм учраас тэгж хүнд одоо яг хор байхгүй. Тийм одоо нөлөө би одоо сая хэллээ те. Би одоо сүүлийн 6 жил мөн хатбын захиалж манай шар нутагтаа би зөндөөл үзлээ. Тэр Нямбатар сайд бид нар очиж шар нутгийг барьж үзээд тэр зөндөл харж байгаа үст. Тэр байсан бол одоо сүйд болох л байх л та тий. Нэгдүгээр тэр цацрагийн үед тийм. Хоёрдугаар хөхрийн хүчлэхээр
ингээд 100% хөрөвч газар дээр уусгах юм бол энэ бол ташаа буруу ойлгож юу 2% саарамжуулсан. Өөрөөр 100 литр усанд 2 литр хөрөвч хийсэн тийм саарамжуулсан усаар ураныг тэр шингэн байгаа хэлбэртэй ураныг гаргаж авч байгаа. Өөрөөр 100 литр усаар бол гаргаж нөгөө уран харуугаараа наалдаж гаргаж ирэх гэж хэлээ л да. Гарч ирдэг учраас 2% саарамжуулсан. 2% 100 литр усанд 2 литр хөрөвч хийсэн юм шиг. Тэр нөгөө одоо хуучин байсан мардад ашиглаж ирсэн технологи бол яг мардаа бол нөгөө байгалийн тогтцоороо бол яг нөгөө чулуулаг одоо ийм том одоо бутлаад одоо экскаватороор ингээ одоо хэлээ да. Аа тэгээд цаашаа алтс олборлолттой адил гарч ирсэн. Говийн бүсд байгаа ураны тогтцол зэрэг энэ говийн доод хамгийн доор 140-170 м-т байдаг ийм одоо ундны ус биш одоо гүний ус хүн хэрэглэдэг гүний ус дотор ураны ингээд элс дотор байдаг байгаа байхгүй харуугаар их. Тэрийг л одоо ингэж соруулж авч байгаа тэр технологи. Тэрийг газар доор уусан олборлох гэж технологи. Байгалийн тогтсон өөр байгаа дээ. Тэрнээс шалтгаалаад технологи бүстэй одоо энэ Нигер, Казахстан дандаа тэр. Ер нь дэлхийд дээр нийт ураны 60% нь тэр технологиор авдаг. Энэ бол байгальд хамгийн ээлтэй өөрөөр нэг 15-аас 20 диаметрийн 8 турба, 8-9 турба гэж хэлээд хараг. Тэрийг доошоо газар доор 140-170 м доошоо оруулаад тэгэл ерөөсөө ингээд цикл бий болгоод 2% хөрөвч сармуцс хөрөвчлөлтэй цикл болгоод ингээд циклд оруулаад тэгэл гаргаж ирдэг. Яг нь масын ойлгоод байгаа шиг ингээд экскаватороор ухаж гаргаж ирнэ гэсэн юм байхгүй. Би тэгээ тийм учраас та нар сэтгүүлчд одоо танаар дамжуулаад очиж үзээрэй. Нээлттэй очиж. Бид нар хийж байгаа эдийн засгийн сэтгүүлчдийг бид нар 2 удаа явуулсан. Сайн Нямбатарсаа 100 яхад бид нар ахлаад явуулсан. Би банк тэрийг хийж байгаа. Тэгэхээр нээлттэй хүн болгоно нээлттэй. Очиж зүгээр үз. Эргэлзээ төрж байгаа асуудал очиад үлз тэр Улаанбаатарын иргэдийн төлөөлөгч бүгдээрээ мэднэ. Очиад үзэж байгаа. Бүгд ерөнхийдөө тэр ойлголт бол харьцангуй одоо нэг 5 жилийн өмнө 6 жилийн өмнө байсны очсон сүүлийн 3 4 жил бол маш өөр болсон гэж би хэлнэ л дээ. Яг нь цацрагийн хэмжээ гэснээс манайхны нэг ойлгодог хандлага нь уран гээл юмыг л гаргаал ирэхээр нөө Хирошима дэлбэрсэн шиг гэдэг юм уу Чернобыль тослуулсан шиг юм болох гээд байна л гэж ойлгоод идэг. Тэрнээс биш уран бол зөвхөн зэвсэг хийхэд эрчим хүч гаргахаас гадна өөр олон зүйлд ашигладаг. Тэ хөдөө аж ахуйгаас эхлээд таасаа хэлж гинөө X-ray гээд байгаа, MRI гээд байгаа. Тэд нар бол бүгдээрээ тодорхой хэмжээ. Энийг одоо хэмжиж байгаа чинь цацрагаар хэмжиж байгаа шүү дээ. Үйлдвэр одоо энэ апу үйлдвэрийг одоо ингээд конвейерээр архин тэр одоо усмус явж байгаа чинь хэдэн грамм зөрхий гэдэг яг цацрагийн угаар хэмжээл. Тэгэл 1 грамм ч 2 грамм 10 грамм яах юм шууд автоматар зогсоол ингээл явж байгаа шүү дээ. Хоёрдугаар та нар та шүдээ үзүүлдэг, онгоцон суудаг. Би хэлдэ тэ хүүхдүүдэд та нар MRI аппарат нь одоо ингээд ордог тэ бүх хэмжээгээрээ цацраг шүү. Бүх цацраглаа. Тэгэд ягаад одоо тийм болвол тий сүйд болдгүй тий тэгэл чинь бас хүн болгоны зүгээр өргөн хэрэгтэнд байдаг зүйл. Бидний өдөр тутмын амьдралд байж байгаа зүйл. Бид нар байнга байж байгаа зүйл. Уран бол өдөр тутам ашигладаг зүйлээ гэдгийг бид нар ойлгох нь. За тэгэхээр үүнээс үүдэлтэйгээр дахиад нэг асуултууд гарч ирдэг. Одоо ингээд ураны салбар за юудсан олборлох нь бол цаг хугацааны асуудал болж болох юм а гэж. Одоо бид нар ойлгож байгаа. Энэ юудсан протокол гарын үсэг зурцсан. Суур зарчмуудаа тохирцсон гэж. За одоо тэгтээ одоо нөө өмнө сая би бас дурдаад өнгөрсөн хаа ресурсын хэрэгээс ч юм уу үүдэлтэйгээр манайх дээр дайцс байна. Энийг хэнийг хөндлөнгөөс гацаагаа зогсоож аюул бий юу гэдэг. Яг одоо бид нар гэрээлээсээ шалтгаална хэрэг асуудал Монгол улс өөрөө л хохирно шүү дээ. Ер нь явж хаг асуудал бид нар Монгол улс дэрийг би ямар ясныг би мэдэхгүй нарийн юм. Гэхдээ тэр үед би байгаагүй. Тэгээ хоёрдугаар бол эцээц тэгээд энэ бид нэг 340-ны хөрөнгө оруулалт гэж бид нар олон жил ярьсан. Би одоо гадаад харилцааны мэрэгчлэлтэн би ч гэсэн дунд нь ороод яриад яваад байсан. Яг бодиттой бол сүүлийн 10 жил нь оюутлахын төсөл дараагийнх нь энэ уран нислэгийн 340-ийн бодиттой хөрөнгө оруулалт шүү дээ. Өөр бид нар юу ч байхгүй та мэдж байгаа зү тийм. Юу байгаа яг бодиттой юм тийм. Тэгэхээр энийг явал бид нар Монголоос өөрөө л охирно. Тэгэхээр нэгдүгээрт бид нар маш одоо арбитр шүүх мүү гэдэг явах юм бол одоо би тийж юм ярмаар гоо. Гэхдээ тийм одоо тэр бол бид нар өөртөө охирох учраас хоёрдугаар би энэ бол зүгээр нэг хувь хүн ч юм уу лиценз эзэмшиж байгаа нэг ус тэгээгүй дэлхийд тэргүүлдэг те нэр нөлөө бүхий улс оронд хийж байгаа учраас аль аль нь бол энэ дээр бол мэдээж тэр үед бол энэ хууль эрх зүй бас тийм одоо боловсронгуйч гэдэг юм уу те энэ талаар бид нар ойлголт мэдлэг бас бага байсан. Одоо бол бид нар бас энэ талаар харьцангуй бас нийгмийн сэтгэл зүй те хүмүүс улс төрчин бол бас энийг эерэг зүгээр хардаг боллоо шүү дээ. Тэр бол хамгийн чухал. Бидний Moatom компани сүүлийн 4 жил 5 жил ялангуяа сүүлийн яг 3 жил эрчимтэй хийж байгаа юм. Олон нийтийн мэдлэг те энэ мэдээ сурчлагаан дээр би хувьдаа маш их анхаарсан. Энэ дээр бол би яг бол ингэж бид нар ус төрчтэй шийдвэр гаргахтайч бид тусалж байгаа байхгүй юу.
олон нийтийн мэдлэг ойлголтыг хүмүүсийн юмд бид нар зөв эрг өгвөл чинь мэдээж ард түмнийхээ үгийг сонсон шүү дээ. Ард түмэн энийг дэмжижээл тэгээд энэ чинь юм аливаа юм явна. Тэгэхээр тийм би бол тэрэн дээр яг санал нийлж байна. Өмнө байсан ойлголт гэдэг юм ураны талаар гэлтгүй. Ер нь уулуурхайн салбарын талаар манай олон нийтийн ойлголт бол их тийм нэг үе явдвал хамаагүй дээр болчиход байгаа. Гэхдээ яг мэдээж эсэргүү бүлгүүд гэдэг юм уу. За эсэргүүч гэж хэлж болохгүй маа. Тийм. Өөр байр суурьтай бүлгүүд харьцаг байл. Одоо тэд нар ингээд их оронч гэдэг би их оронч. Тэд нар их оронч. Одоо би та их оронч биш үү бас тийм. Гэдэг нөгөө ойлголт шүү дээ. Тэд нар зөвхөн ингээд их оронч гэдэг. Их орноо ууж бид ч их орноо ууж байгаа шүү дээ. Та ч гэсэн их орноо ууж байгаа тийм. Бодохгүй байдгүй илүү дээ тийм. Би ч гэсэн тийм бас улс орныхаа эдийн засгт тодорхой хэмжээний хувь нэмэр оруулаа тий өөргөө ч хүртэжил гэж явж байгаа шүү дээ. Хорчий гэж явж байгаа одоо мэдгүй тийм цөөхөн байдаг л үү тий. Байдаг ч юм уу да тий. Тийм ээ тий. За тэгэхээр ураантай холбоотойгоор яг саяны энэ гэрээгээр бол цөмийн эрчим хүчний юм асуудал хөндөгдөг. Протоколоор. Саяны протоколоор бол цөмийн эрчим хүчний асуудал хөндөгдөг. А тэгэхээр манайхны дунд дахиад нэг ойлголт байгаа. Одоо ерөөс нь эрчим хүчний бид нар бас хамааралтай байгаа даа шүү дээ. Ийм учраас Францтай хамтарч ажиллана гэхээр эргээд нөө цөмийн цахилгаан станц гэсэн нэг тийм хүлээлт нийгэмд үүсэж байгаа. Энэний суурин тавигдж байна гэж харж байгаа. Бас хамааралтай улсын л зовлон л доо тэгээд нэг боломжтой гарвал нэг тийм юм тэр тал руугаа уйчих гэдэг. Үнэ зөв л дээ бас ууж бид нар угаас эрчим хүчээр одоо хамааралтай байгаа эрчим хүчний бид нар хязгаарлалтайгаа 21-р зуунд орчод өнөөдөр ингээд тог тосроо явж идэг бас одоо байдаг юм яг байдаг л баг л та. Гэхдээ бол эцэг бид нар бас тэгэхээр бид нар гоо тийм боломж байна. Хэлж дэлхийд 13 улс дуран багт манад байгаа. Энэ өөр эрчим хүчний гол их үүсвэр тий. Тэгэхээр энийг хоёр ойлгох. Нэгдүгээр уран гэхээр нэгдүгээр энэ уул уурхай. Энийг ураны газар дээр олборлоод түүхийд шар нутаг хийж байгаа нэг процесс. Энэ бол яг манай хуулиар ингээд хязгаарлагдж байгаа. Энийний дараа манахаас гадна энийг баяжуулаад атомын цахилгаанаас түлш болж байгаа нэг процесс. Энэ бол ахаад өөр ойлголт. Энэ бол цэвэр эрчим хүчний ойлголт болоо явчихж байгаа тий. Дараад атомын цахилгаан станц буюу тий бариханд энэ бол цөмийн физикийн асуудал ингээд болоод ингээд ийм гурван одоо үе шаттай юм байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээж олон түмний тийм хүлээлт байгаа үнэ. Бид нар энэ төсөл ингээд яваад цаашаа ингээд би ингээд төсөл тодорхой хэмжээний үр дүндээ хүрээд ингээд яг уран холборлоод одоо ингээд эрчээ аваад явъя гэж бодъё л да ингээд яри. Тэгэхэд бид нар дараад нь ийм асуудал гарахыг гарч аяндаа гарч ирнэ. Суурь нь бол одоо ингэ. Яг бол одоо би зүгээр сони хэлэхэд дэлхий дээр нэг 400 гаруй атомын цахилгаан станц ажиллаж байгаа юм байна. Одоо хамгийн сүүлийн 400 гарчим одоо би ахаад 480-ыг барихаар одоо тэзүүн хийгдсэн гэрээний явагдаж байгааг одоо бүгдийг нь оруулсан бол 480 байгаа. 381 нь энэний манай 2 биш. 381. Одоо явж байгаа ажлыг 480. Одоо 400 атомын цахилгаан байна шүү дээ. Одоо дэлхийд ажиллаж байгаа. Ахаад 480-ыг одоо барихаар тий тэзүүн хийгдсэн ч гэдэг юм уу. Одоо барьж байгаа ч гэдэг юм уу тий. Эсвэл одоо хөрөнгө оруулалтын гэрээн одоо ингээд ийм процесс 480. Тэрний 380 орчим нь манай 2 хөш дээр байгаа байхгүй. Тэгэхээр ер нь атомын эрчим хүч, цөмийн эрчим хүчний хэрэглээд ер нь эрчим хүчний хэрэглээ нэмэгдэн шүү дээ. Хүн амын өсөлтийн хэрээр тий. Манай ч гэсэн тийм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүсүүсээгөө энэ юм лөө бид нар явж л таараа. Ямар их хүсвэр байдаг тий. Одоо юу гэдгийг атомын эрчим хүчний асуудал одоо нар салхика явна шүү дээ. Тэд явж л таа. Тэгэхээр тэрний нэг нь угаасаа энэ одоо цөмийн эрчим хүч болно гэдэг би бол итгэлтэй байдаг. Цөмийн эрчим хүчтэй болох суурь бол за суурь нь хэн хааш хэмжээндээ хожим бид нар цөмийн эрчим хүчтэй болё гэж бодоход илүү давуу байдал үүсэх нөхцөл бол өөрсдөө уран холбогддог нутаг дээр аваад их усүр нь байгаа гэдэг бол том давуу тал тий. Манайс одоо бодлогын баримтчгууд дээр цөмийн эрчим хүчний их усүрийг ашиглана гэж дурдаад бараг 20 жил болсон баг шүү. Гэхдээ энийг яриа бүр социализм үед социализм үед бүр одоо атомын цахилгаан станц гэж ярьж байгаа. Тийм учраас манайх Дубнад гэдэг Москвад байдаг цөмийн одоо институтэд цөмийн эрчим хүчний институт одоо манайх үе шаттайгаа 60-аад оноос хойш дандаа энэ чиглэлээр мэрэгчлэлтэй бэлтлээ шүү дээ. Тийм бас тэр үетэй холбоотой л баг тий. Тэгээ бид нар нарийн юм одоо нэг яг нарийн мэдгүй. Гэхдээ социализмээс бид нар яригдчихсэн. Энийг яригдал. Гэтэ энэ зүйтэй яригдчихлээ. Гэтэ эхний үе шат бид нар ингээд тодорхой гэрээ байгуул үе шат явж шít. Энд чинь нэг үе шаттай суурин тавигдаад энэ чинь явна шүү дээ. Тэгээд одоо бид энэ гэрээг энэ жилдээ багтааж байгуул дараа жилдээ бид нар энийг тавигдах ярих бид нар бас боломжтой одоо бий болно. Үүд хаалга нэгж чинь гэсэн. Өөрөөр бид шар нутгаа үйлдвэр одоо хамтраад тий Франц улстай хамтраад бид өөр босд орно одоо бос төслүүдээс араас нь явна шүү дээ бас. Зөвхөн энэ Францын төслөөр хязгаарлаж болохгүй шүү дээ. Тэгээ явахад бид нар тийм үүд хаалга нэгдэж байгаа. Одоо Казахстан ч биелсэн тий 97 он манхтаас одоо атомын цахилгаан станц барих юм одоо яригдж штэ тий. Казахстан бид нар төрүүлж байгаа. Тэгээ бид яг араас нь тэгэл ингээл явах байх л та. Дэлхийн ертөнцийн одоо хөгжлийн хандлагаар за процессын хувьд газрын гүнд байгаа
одоо газрын гүн дуусгаж олборлох аргаар бид нэг юм гаргаж ирэх юм байна. Шар нутаг гэдэг байгаа нь юу хэлээ гэж би танаас асуух гэдэг байхгүй. Тэгээ гаргаж ирээд тэнцээ нэг одоо ингээ газар дороос гаргаж ирж шүү шинэ хэлбэр. Одоо би хамгийн энгийн гаргаж ирээд химийн нэг 5-аас 6-аас 7 процесс болж байгаа химийн. Тэгээ би химийн үйлдвэрлэл яриад байгаа байхгүй. Тэгээд U3A8 буюу тийм одоо шар тийм өнгөтэй тийм процесс бол тэрийг дэлхийн зах зээл дээр худалдаж байгаа тэр шар нутаг гэдэг нэрээрээ Yellow Cake гэдэг нэрээрээ танигдсан. Өөрөөр одоо баррел нефтийн зэрэгтэй адилхан тэрүүгээр танигдсан. Тийм нэг шар өнгөтэй зүйл бол тэрийг шар нутаг гэж нэрлэдэг. Энэ паундаар хэмжигддэг. Өөрөөр 420 одоо паунд хагас килограмм шүү дээ тий. Зах зээл нь дэлхийн зах зээл дээр паунд гэдэг юмар фунт гэж хэмжигддэг. Одоо бол би чинь 6 жил болж энэ төслийг аваад анх 17 оны 1 сард байхад фунт нь 17 доллар байсан. Маш бага байсан. Одоо 67 болсон байна үгүй. 67 болсон баг. Ингээд өсөд яваад байгаа. Ер нь бол одоо сүүлд гадны экспертүүдийн ярьж байгаагаар бол ингээд цаашаага бүр 300 400-аар төхнө гэдэг тийм хандлага байна чи бас тийм одоо прогноз тийм хэлж гаргаж байгаа юм билээ. За тэгэхээр хоёлаа одоо нөө Алс хитийг харсан. Одоо бид нар нүүрсний зах зээл ярихаар Алс хиттэй одоо энэ уур амьсгалын өөрчлөлт юм уу асуудлаас хамаарат нүүрсний хэрэглээ бол буурна гэдэг нэг ийм ойлголтууд байдаг. Зарим орнууд нүүрснээс татгалцаад эхэлсэн гэдэг ч юм уу. За тэгвэл ер нь ураны хэрэглээ дэлхийн зах зээл дээр ер нь цаашдаа за мэдээж эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж байгаа болохоор нэмэгдэл таарах байх. Тэгэхээр ураны хэрэглээ ер нь цаашдаа яаж өсөх боломжтой байгаа вэ? Энэ нэг одоо цаашдаа манай ураны олон улсын ураны салбарт байгаа зах зээлээр дамжуулаад манай олон улсын байр суурь дийлэх боломжтой юу гэдэг талаас нь. Гэхдээ би сая нөгөө зах зээлийн сая админ захиалгаас тоогоор яллаа шүү дээ. Тэр их нэмэгдээд байна гэдэг чинь өөрөө бид нар түлшил хэрэгтэй болон түлшил хэрэгтэй болно шүү дээ. Түлшил нийлүүлдэг одоо тийм ус орнууд манайх байна одоо тийм учраас би сая админ захиалгаас тоог хийсэн. Хоёрдугаарт бол энэ ийм учраас би сая хэлсэн анханасаа энэ дэлхийд одоо өндөр хөгжилтэй хэдхэн орны бизнес гэдэг энд бид татагдаж орно гэдэг нь манай нэр хүнд манай олон улсын нэр хүнд манайх бас нэмээд өсөө явах байхгүй юу. Хизээ байдлаа би одоо зүгээр Францтай олон жил 98 онд Франц хэлний анги судлаар төгсөөд дараад нь элчин сайдын онд би 2 удаа ажиллаж исэн. Анхны томилт би 2004 онд байж исэн. Тэгэхэд бид нар ингээл нэг сайд дарганаар ирэхээр гадны Францынхаа одоо сайд даргатай уулзрыг бид нар яг үндэ бид авч илждэг байсан, бид тоодог байсан. Сүүл би 13-аас 16 онд элчин зөвлөхөр ажиллахад бол өөртөө Францууд ирээд манай одоо бүлгийн дарга манай сайдад ирэхэд Францын компаниудад ороо өөртөө ирж уулзъя гэж байгаа. Энэ өөрөө бид нар хөрөнгө оруулагчтай бид нар өөртөө бид дэлхийн одоо олон улсын одоо юм татгадаад орсдын шинж байхгүй. Сая бүр анх удаа одоо харал та. Сая 4 сар те Макрон манай төрийн айлчлал хийлээ штэ. Түүхэнд анх удаа. Одоо 65 он дипломат харилцаа тогтоосон гэхэд бол анх удаа төрийн тэргүүн ирж байгаагүй таах удаа ирлээ. 4 сарын дараа одоо хэд вэ? Сая 19 сар гэдэг 10 сар 4-5 сарын дахиад Монголын улс ирэх төрийн айлт. Ийм тохиолдол дахиад мэдхгүй те гарах юм уу юу? Энэ бол маш цөөхөн тохиолдол байхгүй юу? Энэ бол юу харж ингэхээр бид нэр том хөрөнгө оруулагчийн сонирхлыг Монгол улс татчлаа. Энэ том орны сонирхол манад бий байд гэдгийн том илэрлэл. Энэ бол нөгөө хэлбэрт айлчлал талаасаа тий илэрч байгаа. Энэ бол төрийн ажлын гэдэг бол 1 жил бид нар 2 хөштэй ч гэсэн хамгийн ойрхон харилцаатай үжиж жилд ингэж 2 хөш нь ингэж явж байгаа байхгүй хаа. Цөөхөн баг. Ер нь байхгүй хаа. Жилийн дараа ч 2 жилийн дараа тэр байдаг тохиолдол байдаг баг. Ер нь энэ зөв судлалт байхгүй баг. Тэр тэгэл бид нар зөвсөлт бол устдаа маш дотн харилцаж яхад би одоо зөвхөн сонирч хэлээ. Би өөрөө бас олон улсын харилцааны мэргэжилтүүд бид нар 21 онд зөвлөлт болоод дипломат харилцаа тогтоож явдаг шүү дээ. Зөвхөн 71 онд анх удаа манай гадаад иргэн сайдыг би даасаа айлчлал хийжсэн шүү дээ. Энийг бол манайх тэр болгон бас мэддэггүй. Бас нэг сони юм зөвлөлтийн гадаад иргэн сайд ерөөсөө 1986 хүртэл ирж байгаа Монголд. Шурназаг ирэх хүртэл Громкогийн үед ч юм уу хинч ирж байгаагүй тийм. Ирж байгаагүй. Анх удаа. Тэгэхээр зөвлөлт бодвол бид нар хамгийн ойрхон хөрш. Одоо бид нар хамгийн дотны байх. Тэгэхэд Франц улс те бид нар бол Франц улс бидний хувьд бол 3 жишээ том орн. Францын хувьд бол Монгол бол одоо бас ойртож байна. Гэтэ Францын хувьд бол Монгол улс тийм ойрхон биш тий. Европын холбоо дараах нь өөрийнх нь Африкийн орнууд, тэгээд Азийн орнууд. Францаар яригч орнууд. Тий, Францаар яригч орнууд. Тэгэхэд Монголд ингэж энэ бол бидний маш том боломж байхгүй. Одоо Францыг зөвхөн бид Франц гэж харж болохгүй. Энэ Европын холбоо. Европын холбооны яг үндэгт улс төр аюулгүй байдлын Франц хариуцдаг. Герман хозэр бизнес санхүүгийн Герман хариуцдаг. Энэ хоёр нийлээд Европын холбооны төсвийн 39% байна уу? Тийм баг. Бүрдүүлж байгаа. Тэгэхээр бид нар ерөөсөө Европын холбоо үүсгэн байгуулагч нь бол онлын эцэг нь бол Франц шүү дээ. Роберт Шуманы тунхаглал гэдэг 52 онд гарч ирсэн. Тэгэхээр энэ мэдлээс хадах юм бол би төслийг мэдээж эдийн засгийн үр өгөөж чухал. Монгол улс яаж баялаг хүрч, яаж бид үр өгөөж өртгөж байгаа. Гэтэ би энийг энэс илүү манай улс төр аюулгүй байдлын том баталгаа
манай гад 3 дахь зөрчтэй гарах, Европ руу гарах том цонх гэж би бол хувьдаа энийг илүүтэй үздэг. Улс төрийн ач холбогдол. Улс төрийн ач холбогдол илүү том байхгүй юу? Илүү том. Тэрнээс байлаа уучлаарай хизээ байлаа манай одоо цөмийн зөрчтэй 5.5 заах манай бүгд диктатор тус Оросын холбооноос хөрөнгө оруулалт байгаа. За Америк хөрөнгө оруулалтгүй та сонссноо. За Английн хувьд одоо бид нар мэддэг те. Одоо Франц яваа. Тэгэхээр бид энийг айлхаар бид нар ингээд нутагшуулаад авах нь бидний ирээдүйд бидэрт хэрэгтэй. Тэс одоо энийг яриад би Францыг дэмжиад улаан Францын фан болж байгаа юм биш. Би тэр утгаараа ярьж байгаа биш. Ер нь энэ бидний ингээ 3 дахь хөрөнгө оруулалт гэж бид нар олон жил ярьсан. 96 гадаад бодлогын аюулгүй байдлын үзлэлт гарснаас хойш бид нар ярьжсэн сэдв. Тэгээ яг сүүлийн 10 жил бид нар ингээд энэ оюутлахын төсөл дараагийн том орцол дээр бид нар яг амьдрал дээр яг бодтой ярьж байгаа юм. Тэгэхээр тэгтээ бол юу гэдэг одоо улс төрийн ач холбогдолтой болохоор бид нар ямар нэгэн эдийн засгийн золиос гаргаад байгаа юм байхгүй гэдгийг бас хүмүүс ойлгох нь зүйтэй байх тий хэлгүй яг уу тий би зүгээр нэг юм хоёр дээр ярьж байгаа. Мэдээд эдийн засгийн чухал байхгүй юу гэж бид нар хэлж яах вэ? Сая бид нар бол яг үндэ хэлэхэд манай амар хэлсэн Нимбатэ сайдын дараа амар хэлсэн дарга Алисийн ахлаа манай Жавхлан сайд ахлаад Эрдэнэс Монголын захирал Наран зөвт бидэд ахсан. Энэ бол амаргүй бас хэлцээрээс энэ нэг энийг амар хэлсэн дарга хурж ирээд хэвлэлийн урал хийсэн. Зүгээр нэг ингээд хүмүүс ингэж яагаад бид нар өнгөдлөө ярьж штэ. Тэгээс ингээд 3-4 өдрийг ялангуяа амаргүй урт хугацааны хэлцээр байсан. Энэ яагаад амаргүй байсан гэвэл бид нар Монголын эрх ашиггаа те өөрөөгөө заавах асуудал дээр бид нар байнга одоо тулга тавьж ирсэн учраас энэ амаргүй явж ирсэн шүү гэдэг бас хэлэх хэрэгтэй. Тэгэхээр би нөгөө тал нөхгүй энэ чинь ард түмдээ өөрөөгөө чинь өгөх хэрэгтэй штэ. Тэгээ өөрөөгөө зүгдгөрөөг нь улс төрийн ач холбогдолж байгаа. Цонд Орнгов аймаг гэхэд төслөөс жилдээ 1 сая долларын хөрөнгө оруулалтыг Дорногов аймагт хийн. Энэ бас том мөнгө шүү бас энийг үг хэлэх те. Бид нар одоо том уялгаа ярьсараад бас их мөнгө тоогоо болчихсон юм шиг. Тэр бом 34 жилийн хугацаанд 34 сая доллар юм те. Энийг бид нар ингээд бас ич бас 20 дугаарт шууд 700-ны ажлын байр бий болгоно. Дагалдах үед туслан гүйцэх 700 гээд 1400-аар ажлын байр бий болгоно. 96% нь аймаг орон нутгийн Монгол иргэд байна. Тэрний ихэнх нь бол аймаг орон нутгаас байна. Тэгэхээр чинь өөрөөгөө чинь том байхгүй юу? Яг хөө тэгээ одоо яг ажил явах болоход миний харж байгаагаар ямар нэг эсэргүүцэл бол мэдээжилт болох л байх л та. Тэгээд тэрийг даваал гарандаа л гэж үзэх нь. Тийм яг бүх юм зүгээр сайхан явдаг юм гэж ороод байхгүй шүү. Ямар ч газар эсэргүүцэл байдаг. Энэ бол гэхдээ зүй зөгтөл. Одоо байдаг одоо байх ёстой зүйл. Тэгжээж бас нөгөө талаар иргэний нийгэм чи бас нөгөө талаар сайн байх. Бидний хараагүй юмыг төрийн бас хар ургийн хараагүй юм бас нөгөө талаар нүд чих болж байгаа. Энэ сайн талтай. Зүгээр хитрээд би хэлсэн те болгоомжлоод айц авахгүйла те одоо тэр нь өөрөө нэг талын бүр ингээд хэтрүүлдэг тал байгаас хойш ирж бас үүсгэж болохгүй шүү дээ. Би эдэртэй ерөнхийдөө би эдрийг төгдгийн ерөнхийдөө бидний тань мэднэ би уулзж байсан урдаг би бүгдийг урдаг. Тэд дээр очихаар ороод үз тий бүгдээрээ очиад үз. Тэс одоо ингээд хоёр талд суучаад дайсгаа тий ихээс байж байгаа юм баг. Би хувьдаа бол нээлттэй байдаг. За тэгэхээр дахиад нэг асуулт гарч ирнэ. Манайхан бас нэг тодорхой бүр академик хүрээнд хүртэл яригадаад байдаг болохоор би танаас сууж байгаа юм л да. Санаатай тэгдэм үү, ойлгоогүй болохоор тэгдэм үү. Цөмийн зэвсгээс ангид статус гэж манай хуульчлаад батлагдаад ерөнхий асамблеа одоо P5-аар дэмжлэг авцсан тэр санаачлахтай их энэ ураны асуудлыг юм уу холдог. Гэтэл одоо Казахстан жишээлбэл цөмийн зэвсгээс ангид байх идэвхтэй бодлого баримталдаг мөртлөө уран олборлагч том гүрэн болцсон байна. Манайх бол цөмийн зэвсгээс ангид байх бодлого баримтлаханд баримталдаг. Тэгэхээр цөмийн зэвсгээс ангид байх тухай хууль одоо 2000 оны хуулиндаа ч юм уу энэ бол цөмийн эрчим хүчний асуудалтай хамааралгүй зөвхөн улс төрийн аюулгүй байдлын асуудлаа гэж бичсэн байдаг. Тэгэхээр хүмүүс яг энэ дээр одоо цөмийн зэвсгээс ангид статус гэдэг тэр зүйлтэй энэ ураны гэрээч одоо ураны протокол хамтын ажиллагаа ч юм уу харьцлах уу гэдэг. Тэр чинь өөр зүйлтэй. Шал өөр зүйл те. Цөмийн зэвсгийн дэлгэрэл гэрээ цөмийн зэвсгийн статус чинь цөмийн зэвсэгтэй орнуудыг энэ цөмийн зэвсэгтэй холбоотой дамжин өнгөрүүлэхгүй байх, тэрийг зуучлахаа тээвэрлэхгүй байх гэсэн цэвэр цөмийн зэвсэгтэй холбоотой зүйл. Зэвсэг гэдэг зүйлтэй холбоотой зүйл. Атомын бөмбөгтэй холбоотой зүйл ахгүй хар үгээр ирэхэд. Энэ бол ураныг цөмийн зэвсгийг инхий зорилгоор ашиглах бол өөр процесс, өөр юм байхгүй юу? Манай гэж буруу одоо битгий буруу ойлголт ч юм уу энэ шал өөр зүйл. Цөмийн зэвсгийг үл дэлгэрүүлэх CTBD гэрээ те цөмийн зэвсгийг одоо NPT цөмийн зэвсгийг одоо статусгүй гэрээ төрөд цөмийн зэвсэгтэй орнууд Монголын нутгаар дамжиж цөмийн зэвсгийг тээвэрлэхгүй байх. Цөмийн зэвсгийг манай нутаг дээр байршуулахгүй байх гэсэн толголт үзүүлэхгүй байх. Гэсэн зүйл залтай холбоотой асуудал болохоос биш. Цөмийн зэвсгийн их таймны зорилгоор ашиглах, атомын цахилгаан станц болох, эрчим хүч ашиглах бол ямар ч холбоо байхгүй. Цөмийн эрчим хүчийг шүү те. Цөмийн эрчим хүчийг уучлаарай, цөмийн эрчим хүчийг. Энтэй бол ямар ч хоёр өөр ойлголт шүү дээ. Харин тийм. Тэгээ манайхан би бас өмнө яг нь цөмийн зэвсгээс ангид статусын талаар судалгаа хийдэг ус. Энэ бол цэвэр цөмийн зэвсэгтэй холбоотой зүйл гэдэг бас хүмүүс ойлгоосоо гэж бодоод энэ асуудлыг хөндөжлөө.
Яг уу тэгэхгүй бол манайх ч нөө бид нар дэлхийд хүндлэгдсэн цөмийн зүсгээс ангид статустай мөртлөө одоо ураа олборлж байна гэдэг нэг тийм ийм ярианууд бол явган яриа байгаад байна л да. Тийм болохоор хөндлөө. За тэгэхээр ямар ч байсан нийгмийн хувьд нийгэм эдийн засгийн хувьд ач холбогдол эдийн засгийн хувьд ач холбогдолтой юм байна. За тэгээ орон нутгад тодорхой хэмжээний эдийн засгийн хөшүүрэг дэмжлэг болох юм байна. За дээрээс нь та нэг 3 дахь төршийн бодит ашиг сонирхлыг татж байгаа гэдэг чухал ач холбогдлыг ярьлаа. Ялангуяа Франц гэдэг одоо аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн орны. За цаашлаад энэ дээр бол одоо тодорхой олон улсын давцсан дах Монголын байр суурьтай холбоотой зүйлүүд гарч ирнэ. За тэгээд нийгэм эдийн засаг нийгмийн эрүүл мэндэд юм уу ямар нэгэн ноцтой хорин бол байхгүй гэдэг нь. Гэхдээ ноцтой хорин бол байхгүй гэдэг дээр яг Нямбатар сайд юм уу ажлын хэсэг ахалж явахдаа очисон юм байна, танилцсан юм байна. Та бол одоо цацраг хэмжиж үзсэн юм байна. Энэ дээр яг тийм академик байдлаар хийсэн судалгаа шинжилгээ ч юм уу байгаа. Байлгүй яг хоо ер нь сүүлийн 5 жил энэ засгийн газраас нийтдээ 5 удаагийн 5 6 удаагийн том ажлын хэсэг гарсан юм. Яг тэр яг иргэний нийгмийн одоо энэ иргэний нийгэм энэ улсуудын гомдол те энэ одоо айдас болгоомжлын хүрээд хамгийн том нь Алтан уяг ерхий сайд байхдаа бараг 105 оны бүрэлдэхүүнтэй. Дараад нь оюун эрдэнэ сайд хэрэглэх газрын дарга байхдаа 40 түүний бүрэлдэхүүнтэй. Дараад нь ингээд үе шаттай гарсан. Дандаа гарсан. Дандаа ажлын хэсэг гарсан. Дандаа шинжлэх ухааны эрдэмтэд хийгээд хоёрдугаарт энэ Дорногов аймгийн иргэдийн хурлаас 2018 онд бидэд тавьсан шаардлагын дагуу энэ барууны гадны байгаль орчны үнэлгээд бие даасан үнэлгээ хийдэг компаниар үнэлгээ хийлгэе гэдэг санал тавьсны үндсэн дээр Канадын Сантекс гэдэг том байгаль орчны үнэлгээ хийдэг компани бас хийсэн. Тэр нь ингэж байгаа Европоор хийлэхгүй ягаад бол Франц учраас Франц Европын хийлэхгүй Азаар хийлэхгүй ягаад бол бас нэг Японтой холбоотой учраас тэгэхээр Канадаар хийлгэсэн. Бүгдээр адилхан дүгнэлт гарсан. Бүгд адилхан нэг дүгнэлт гарсан. Хоёрдугаар бид нар жил болгон сая бид нар малын судалгаа хийлгэсэн. Мал амтны одоо малын судалгааг малын дундын оршоо гэх төрийн бас байгуул байгаа. Энэ чинь мал эмнэлгийн агентлагч юм уу мал эмнэлгийн газар байгуулагдахаас өмнө дундын оршооны үүрэг гүйцэтгэж штэ. Дундын оршооны 5 6 эрдэмтэд яг тэр Улаанбаатар сумын мал хөрс зэрэгэлдээ ураны орд байхгүй ингээд зэрэгцүүлээд игээ хийсэн. Сая дүнгээ хэдэ сая танилцуулсан шүү дээ. Сая нэг 2 3 7 онд танилцуулсан зургатаараас гараад явах. Шинжлэх ухааны академийн бас 6 7 эрдэмтэд туршилтын үйлдвэр явахаас өмнө газрын дээж одоо хүм малын дээж мэж аваад хийсэн. Дараад нь үйлдвэр туршилтын үйлдвэр явсны дараа бас дээж аваад хийсэн. Ингээ бүгдээрээ явж байгаа. Энийгээ бүгдийг нээлттэй танилцуулсан. Хэвлэлийн урал хийгээ явсан. Тэгэхээр энэ дээр бол нэг л дүгнэлт гарч байгаа. Яг л чинь бид нар үр дүнгийн лабораторийн одоо Япон, Солонгосын өндөр хүчтэй лаборатори бидэд дээж гинэ гэж хариуг авч байгаа шүү дээ. Тэгээд тэн дээр бүгдээрээ л нэг л дүгнэлт гарч байгаа. Тэгээд лаборатори л лаборатори л доо нэг нь юу байгаад яг манайхны байдаг нэг хардлага байгаа даа тий. Тэгээд би сая хэлсэн. Энэ хардлага энэ энгийн хардлагыг одоо сэтгүүлчтэй таарлах би хэлсэн шүү дээ. Ийм хоёр зүйлийг л асуугаарай. Тэдгээр энэ бол би хамгийн энгийн түвшиндээ. За би лаборатори вирусын шилжүүлэхэд боли те энгийн хоёр түвшин. Одоо та нар асуугаарай гэж хэлсэн шүү дээ. Энэ гэх юм бол та нарт ихтгэл өшөө чинь сэтгүүлчээс олон нийт бас зүг мэдээл бодтой мэдээ төгөөх хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр хоёрыг асуучвал тэгээд очиад үцэцгээ гэж би хэлнэ. За 95 тэр ярилцах цаг бол нэлээд өгсөн байна. Гэтэ би нэг зүйлийг бас довчхон сониучрахад асуугаад байгаа л да. Одоо зарим усан цахилгаан станцын төслүүд юм уу харахаар орон нутгийнх нь эсэргүүцээд байна л гэж яваад байдаг. Бидний ямар одоо тэр хүнийг хараад яг тэр аймгийн тэр сумаас ирсэн гэж хараад таних биш. Нэг дээлтэй нөхөрлөө гэж идэг те. Тэгэхээр яг бодит байдал дээр зарим усан цахилгаан станц дээр ажиллаж исэн хүмүүс ч юм уу зарим төслүүд дээр ажиллаж исэн хүмүүс хилтгэлтэй. Наа чи ерөөсөө тэр нутгийн хүмүүс биш. Шаал өөр газрын. Тэгээ нэрээ ингээ харахаар зарим хүмүүс нэг аймагт байгаа төслийг эсэргүүцэл өөр аймагт байгаа төслийг эсэргүүцэж байгаа хоёр хүн нэг хүн байх. Ийм тохиолдлууд хүртэл байдаг. Тэгэхээр энэс үүдэлтэйгээр яг одоо тэр зөөвч бод улаан улын орд байгаа газрууд тэр хавьд одоо оршин сууж байгаа хүмүүс яг нөө бодит байдалтай та дөрөв нэг инх бат гэж өрхийн одоо айлын жишээг дурдж байгаа шүү дээ. Яг одоо тэнд байгаа хүмүүс нь эсэргүүцээд байна уу эсвэл зүгээр иргэний нийгэм гээд нэг өөр сайн дурын хүмүүс яваад байна. Яг хоо 10 жилийн өмнө юм анх төсөл яаж яхад бол орон нутгийнхан бас тодорхой хэмжээгээр эсэргүүцэжсэн, эсэргүүцдэг байсан. Гэтэ бид одоо чи нэг амьдрал дээр ингэж юм харагдсан шүү дээ. Амьдрал дээр хүн чинь үзээд тэр орон нутгийнхан ягаад чи бас тийм бат яг хүндээ тийм биш юм байна гэдгийг амьдрал өөрөө бас харуулад өгнө шүү дээ. Тэгээд эсэргүүцэл харьцангуй бол багасж байгаа. Энэ бол үнэхээр тийм биш байдаг биш юм байна гэдгийг ойлголт бид нар ярьсан яриаггүй ингээд өөрөө ингээд хараа хинда хүн чи итгэж үнэмшил бий болно шүү дээ. Тэгээ явж байгаа. Энэ өөрөө сайн хэрэг байхгүй юу? Хит бас юм ингээ ятгаад яваад байгаа чи бас нэг нөгөө талаас юм шиг болчих гоо тий. Би л одоо нэг яваад байгаа юм шиг яриа. Бид нар нөгөө талаас ингээ. Тэгэхээр аянда өөрөө ингээ чинь цаг хугацаа харуулдаг. Тэгэхээр орон нутгийн юу бол тэр бол
би хэлж дээ санаатаа самсруу янз бүрийн гадны төлөөлөл байгаа энийг одоо байгаа гэж хэлнэ. Гэхдээ орон нутгийн төвшөнт бол энэ харьцангуй багассан. Хүмүүс ойлгодог болсон. Яг тэгвэл бас нөгөө талаас одоо хамтсан төсөлч гэсэн Францууд ч гэсэн энэ орон нутгийнхаа иргэдийг хүүхдүүдийг сургах одоо тэр дэмжлэг үзүүлэх тэр чиглэлээр бас нийгмийн хариуцлагын урандаас төслүүд хэрэгжиж байна. Гэхдээ тэрнээс болсон юм биш. Би одоо нэг юм хэлж байгаа нь бол Францууд хэлдэг. Та нар орон нутгийн зэрэг хүүхдүүдийг цөмийн салбар ч юм уу те энэ чиглэлээр сурах. Хүүхдүүд хизээ таамаг тудлаа ирэхгүй. Яг үнэ. Би хэлдэг. Та нар тийг одоо химийн чиглэлээр одоо энэ одоо энэ чинь нэг 7-8 нарийн мэрэгчлүүд байгаа хгүй. Тэр чиглэлээр та нар хүүхдгээ сурах. Тэрийг тэтг те тэрийг одоо энэ чинь бас янз бүрийн хүмүүсүүд байгаа шүү дээ те. Тэг хүүхдүүдийн сурга. Хүүхдүүд нь очиж ажиллах. Орон нутгийн иргэдийг хүүхдүүд нь ажиллавал өөр хүүхдийн хизээ таамаг худлаа ирэхгүй байхгүй. Хамгийн зөв юм. Тэр нь хамгийн зөв одоо сувг. Тэр одоо нэг талаас юм яриад байгаа. Гэхдээ орон нутгийн хол харьцангуй одоо энэ бол яг 10 жилийн юм уу 10 хэдэн жилийнхтэй харьцуулахад бас өөр болсон. Гэхдээ мэдээж эсэргүүцэж байгаа хэсэг байгаа л байх л та. Тэр бол заавал тэр бол одоо би ахиж хэлье одоо санаатаа самсаргуу гэж одоо би хэлээ да тий. Одоо би тэрийг бол тэр ойлголоо шүү дээ. Хаанаас гэдэг нь бол ерөөхдөө одоо яг одоо хэлэхээр одоо мэдгүй одоо чи хаанаас яасан гэж яриад одоо бас көтөх юм ба. Тэгэхээр энэ бол байгаа. Энэ бол ямар нэг юм тийм юм зүйл байгаа. Нэг айгүй сахилахгүй асуулт орж ирэх гэдэг нь гэнт. Тэрний үгээр эсэргүүцэл багслаа гэж энэ тэр орон нутгийнхан ч нүгөө явцсан биш үсттэй гэж хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр говийн бүсэд биш тий говийн бүсэд та одоо мэдгүй говийн бүсд бол тэр олон айл хангаа бүс шиг нэгтэрсэл байдаг шүү дээ. Угаасаа л байдаг. 5-аас 15 градус бол 3-4 айл байдаг бах ерөөхдөө. Би одоо хэлсэн хамгийн ойрхон байдаг айл тэр одоо алтан төлийн эзэн гэдэг яг урхан аманд байж байгаа. Тэр очиж маш олон тэмээтэй байж л байгаа. Хэрвээ тэр үнэхээр аюултай байсан үгдээд нүүж яваа тий. Түл билээ дараагийн асуудал байгаа яг үнэ. Дараагийн асуудал баггүй. За баярлалаа. Тэгээ ямар ч байсан энэ уран гэдэг зүйлийн талаар иргэдэд тодорхой хэмжээний ойлголтыг өгөхөд, зөв ойлголтыг өгөхөд нэмэр болсон болов уу гэж одоо найдаж байна. Тэгээ таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээ урьж оруулсанд баярлалаа. Тэгээд энэ ураны тухай бас өөрийн чадлын хэрээр бид нар бас манай компани болон бид бас манай сая засгийн газар тэгээд бас олон нийтэд хүмүүст бас зөв мэдлэг тий ойлголт өгөх чиглэлээр одоо хичээж ажиллаж байгаа. Та бас хувь нэмэр оруулаад намайг өрсөнд бас баярлалаа. За баярлалаа танд. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавхад төрлөө. Эх 7 хоногт энэ цагтаа эргээд болцъя.